видеогоор ус төрөгчийн бөмбөг болон цөмийн бөмбөгийн хоорондох ялгааг тайлбарлая. Бид өмнөх видеогоор үзсэн ус төрөгчийн атом нь 3 төрлийн изотоп байдаг. Нэгдүгээрх нь бол 1 протон 1 электроноос тогтсон ус төрөгч. Дараагийн хоёр нь бол хүнд ус төрөгчийн изотопууд. Эхнийх нь дьютериум 1 протон 1 нейтрон 1 электронтой. Харин тритиум нь бол 1 протон 2 нейтрон 1 электроноос тогтдог. Харин ус төрөгчийн бөмбөг бол юу гэхээр дьютериум тритиумыг нийлүүлээд гелийн атом нэмэх нь нейтрон. За тэгээд энерги хэлэх. Энэ нь бол атомын бөмбөг. Атомын бөмбөг гэж нэрлэдэг нь юу гэхээр цөмийн бөмбөг. Цөмийг задлж тесрэлт үүсгэж байгаа. Энэ бол задлж байгаа. Бид өмнөх нэг видеон дээр амьдрал дээрх дөрвөн төрлийн хүчнүүдийн талаар ярьсан. Тэрэнд юу гэхээр атомын цөмийг барьж идэг хүчтэй харилцан үйлчлэлийн хүч гэж байдгаа гэж ярьсан. Нэмэх зэнхтэй протонуудыг 1 фемтометр энэ 10 хасах 15 зэрэгт метр ийм хэмжээнд барьж байдаг. Түгэл юу гэхээр 1 фемтометр хэмжээнд нэмэх зэнгүүдийг ойртуулж чадах юм бол протонуудыг ойртуулж чадах юм бол тэнд цөм үүсэх боломжтой гэсэн үг. Нэг атомын цөм. Харин атомын буюу цөмийн бөмбөг нь яадаг вэ гэхээр энэ протонуудыг задлснараа дараа дараагийн одоо атомуудыг задлж одоо жишээ нь энд авч үзэх гэж энэ анимашн дээр нэгдүгээр хэрэгэд нэгдүгээр атомын атомыг задлана. Тэр нь цаашаага 2 дугаар түвшний атомуудыг. За энэ атом 3 дугаар түвшний атомуудыг бас дараагийнх нь задлаад. Энэ одоо процессын үр дүнд бол одоо цөмийн бөмбөг тесэрж байгаа юм анимашн одоо үзүүлнэ. За. За энэ тесрэлтийн энерги бол юу гэхээр 15,000 тонн TNT гэж байна. TNT гэдэг нь бол тринитротолюн гэдэг нэрлэгдэг ийм тесрэмтгий бодис 1 грамм TNT тесрэхэд 4,000 жоул энерги ялгах. Энэ бол 1945 онд Японы Хирошима хотод хайсан атомын буюу цөмийн бөмбөгийн одоо энерги байна. Энэ слайд бол юу гэхээр ус төрөгчийн бөмбөгийн үйл ажиллагааны схемийг үзүүлэх гэж байна. Анимашнер бид өмнө нь ярьсан дьютериум, тритиумыг атомуудыг нийлүүлснээр цөмийн бөмбөг бол юу гэхээр атомыг задлснаар агцсан шүү дээ. Харин энэ дээр бол зэрэгээр нийлүүлж ийж тесрэлт үүсгэв. Бид өмнө нь бас мөн ярьжсэн нэмэх зэнгүүд түлхэлцдэг ээ гэд. Харин энэ үнийг нэг атом болгож нийлүүлэхийн тулд юу гэхээр маш хүчтэй их энерги хэрэг. 1 фемтометр зайд оруулсан тохиолдолд юу гэхээр атомын хүчтэй харилцан үйлчлэлийн хүч үйлчлээд атом болгоод байрна гэсэн үг. Хоёр одоо энэ нэмэх зэнгүүдийг энд нэг нэмэх зэнгүү шүү дээ. За ангийн тулд юу гэхээр маш их халаах хэрэгтэй болдог. За электронууд тойрж байна. За энд халааж байна. 100 сая градус Цельсийн хүртэл халаасны дараа электронууд байрлалаа орхино, орбит орхино. Гелийн атомын цөм. За энд нэг нейтрон өсөж байгаа. Мөн энд бол тесрэлтийн энерги байна. За гарт нь ялгарч байгаа. Энэ энерги нь бол энэ 110 сая тонн TNT. 1 грамм TNT бол 4,000 жоул гэсэн шүү дээ энерги ялгардаг гэсэн. Тэгвэл энэ ус төрөгчийн бөмбөг бол юу гэхээр 10 сая TNT. Харин сүмийн бөмбөг 15,000 тонн TNT гэсэн шүү дээ. Төрөгчийн бөмбөг нь бол юу гэхээр 670 дахин хүчтэй тесрэлт явуулах нь. Яагаад ийм хүчтэй тесрэлт болж байна вэ гэхээр хоёр атомын дитриум болон тритиумын энерги нь энэ гелийн атомын цөмийн энергиэс маш их одоо их байна гэсэн үг байхгүй. Тийм учраас нийлүүлснээр зөрөө нь бол энерги үүсэж байгаа. Энэ слайдаар юу гэхээр ус төрөгчийн бөмбөгийн нэг тойм схемийг авч үз.
Эцсийн энд за ус төрөгчийн бөмбөгийн хошуу байгаа гэдэг үү. Энэ ус төрөгчийн бөмбөг маань бол гурван төрлийн тесрэгчийг агуулж байгаа. Нэгдүгээр тесрэгч бол энд гаднах тойрог хэм. Нэгдүгээр тесрэлт бол өөхөр химийн тесрэлт. Хоёрдугаар тесрэлт бол энэ цүмийн бөмбөг. За гуравдугаарх нь тесрэлт нь буюу энд гуравдугаар хэсгийн тесрэлтийн бодис одоо хэсэг байна. Энэ цилиндр. Энэ цилиндрийн гадна талд бол литийн хүнд устрогч энэ шараар улбар шарах хэсэгт энэ бол устрогчийн бөмбөг агуулж байгаа хэсэг байна. Энэ дотор ийм сава. Энэ сава бол юу гэхээр уран эсвэл плутоны гор хийгдсэн. Уран 239 эсвэл уран 235 плутоны 239 гэсэн энэ изотопууд таар хийгдсэн ийм сава. Тэгээд одоо тесрэлт яаж явагддаг талаар товч ярив. За нэгдүгээр тесрэлт тесрээд плутоны буугийн атомд нөлөөлнө. За плутоныгийн атомыг юу гэхээр задлж чинь гэсэн үг. Нэгсэн до нэгдүгээр тесрэлтийн энергиэс үүссэн одоо бөөмөр плутоныгийн атомыг задлна. Плутоныгийн атомыг задрахаар энд юу гэхээр хоёрдугаар тесрэлт буюу цүмийн нэг жижиг бөмбөг тесрэж чинь гэсэн. Энэ цүмийн бөмбөгийн тесрэлтээр олон төрлийн за X-ray, gamma ray гэхмэтийн туяанууд цацрна гэсэн. Энэ гадна талын уран 238-аар хийгдсэн энэ хан бол юу гэхээр буцаагаад энэ цацрагуудыг ингээд ойлгоч одоо ийшээ байвал яадаг ч тийм ингээд гэдэг ч юм уу. Ингээд ойлгоод нэг эсэнд нэг бол юу гэхээр цахилгаан сорон зөндөлгөөнөөр шарчж байгаа гэсэн үг. Энэ доотлын цилиндрийг энд гадна талаасаа бол юу гэхээр халаад шахагдаж эхэлнэ гэсэн. Энэ шахагдаж эхлэх процессын үр дүнд өөхөр нэгдүгээрт юу үсэх вэ гэхээр литийн 2-аас сайн дээрээс бол юу гэхээр энд нэг тол байгаа. Бериллийн тол. Бериллиумын тол нь яг ихэр нейтроныг олгоо буцаагаад оруулна гэсэн доош. За тэрнээс үүссэн дэлбэрэлтээс гарсан цүмийн бүхий тесрэлтээс үүссэн нейтронтой нийлээд үр дүнд нь гелийн атом тритиум үүсчих. Нэгдүгээр процесс. Хоёрдугаар процесс нь энд үүснэ гэсэн үг. Үүссэн тритиум дютрумтай нөлөөд одоо энэ жинхэнэ ус төрөгчийн атомын тесрэлт бол одоо үүснэ. Нийлүүлээд гелийн атом нэмэх нь нейтрон тэгээд энерги гарч байгаа. За мөн энэ дотор энэ плутоныгийн эсвэл ураны юм руу дагуулсан одоо сава байгаа. Энэ сава яах вэ гэхээр бас энэ дээрээс ирсэн бөмбөд энэ эднэрийн атомуудыг задлна гэсэн үг. Тэгснээр энэ юу гэхээр энэ хэсгүүдэд одоо тесрэлт явагдаж энд бол цүмийн одоо ахад тесрэлт атомын бөмбөгийн тесрэлт энд явагдана гэсэн үг. Энэ дотор талаас. Тэгвэл юу гэхээр литийн дитриум одоо литийн хүнд төрөгч агуулсан энэ улбар шар хэсэгт дотор талаасаач гадна талаасаач тесрэлтүүд явагдаад эхэлнэ гэсэн. Энэ хоёр тесрэлт ээлжлээл маш олон явагдана гэсэн.
Эцэст нь юу гэхээр маш хүчтэй тесрэлт болж бас төрөгчийн бомбог тэлбэрч тэлбэрдэг ахна. За одоогийн байдлаар 2020 оны байдлаар 2016 онд гарсан Вашингтон Постийн мэдээний зураг байна. Энэ дээр үхэр одоогийн байдлаар ус төрөгчийн бөмбөгийн одоо хамжилттай торшигдсан, улагдсан улсуудыг за энд бол Америк, Англи, Франц, Израиль, Пакистан, Индик, Хятад, Орос хамгийн сүүлд юу гэхээр Хойд Солонгос бүртгүүлсэн байна. За энэ хүрээд видео өндөрлөлөө. Анхаарал тавьсанд баярлалаа.